За 5 дугаар сарын 8-нд буюу нөгөөдөр Монголын хүмүүнлэх өдөр тохиох юм байна. Энэ өдөрт зориулаад Монголын улаан загалмаа нийгэмлэгийн хүүхэд залуучуудын одоо хүүхэд залуучуудын энэ зөвлөлөөс нэгэн арга хэмжээг санаачлаад байгаа. Энэ талаар бид нар ярилцахаар энэ зөвлөлийн гишүүн Ундрамиг студидтэй ирсэн байгаа. Өдрийн мэнд төргий. За баярлалаа. Та бүхэн өдрийн мэнд төргий. 5 дугаар сарын 8-нд нөгөөдөр дусал 400 гэдэг прадыг танахаас санаачилсан байна тийм ээ. Ямар учиртай арга хэмжээ болох талаар мэдээлэл өгч. За манай Монголын улаан цэлмааны хүүхэд залуучдын төлөвлөгөөний дэргэд клуб 25 гэдэг цусны донорын одоо юм клуб байдаг. Энэ клуб маань ерөнхийдөө Монгол даяар 2011 он хүртэл маш тэтгэвэр үйл ажиллагаа явуулжсэн. Гэхдээ төр хугацаагаар зогсон байдалтай байж байгаа. Одоо энэ 14 оны эхнээс эхлээд на клуб 25 нэртэйгээр эргэж ирж байгаа. За нөгөөдөр яг юу болох ч байгаа вэ? Аха нөгөөдөр яг энэ манай клуб эхний үйл ажиллагаа болох тусал 400 парад маань болох ч байгаа. Яг олон улсын улаан залмаа өдөр хүмүүлэх өдрийг бас Монголын хүмүүлэх өдрийг өгтаад энэхүү парад маань болохоор оюутан залуучуудыг донорын хөдөлгөөнд урайлаа оролцуулах тий. Цэцсэн бүтээгдэхүүний хангамжийг сайжруулах зорилготой. Яагаад завл оюутан залуучуудыг гэж онцолж байна? Аха бид нар өөртөө залуу хүмүүс. Тийм болохоор илүү их илүү их том хүмүүс рүү гэж ахаар тий. Илүү их үетингийнхэн руугаа залуучууд руу ганцхан үйл ажиллагаа явуулбал илүү их зүгээр юм болов уу гэж бодсон. Нөгөөдөр тэгээд яг юу болох юм? Энэ арга хэмжээнд одоо жишээлбэл залуучууд тийм ээ энэ цус хандвлыг гэвэл хаана очиж. За манай нөгөөдрийн үйл ажиллагаа маань парадын үйл ажиллагаа маань ерөнхийдөө хоёр хэсэгт байгаа. Эхний хэсэг бол өглөө 10-аас 12 цагт сэлбэх үндэсний төвдөр манай стандарт та өдөрлөг болно. Энэхүү өдөрлөг дээр хэн хүссэн тий заавал залуучууд гэхгүйгээр хэн хүссэн хүмүүс маань ирээд манай энэ хүү парад нэгдэж байгаагаа илэрхийлээд цусаа өгч болно. За тэгээд 10-аас 12 цагийн хооронд. Аа тэгээд ташрын дуртаад ер нь цусны донор болохын тулд юу их хэвээ вэ тий? Магадгүй тэр өдөр хэрхэн бэлдэж ирэх вэ гэдэг талаар бас тодорхой мэдээлэл өгвөл яг өмнөх өдөр нь 17-аас мэдэрч дээс насны хөх байгаа хэрэгтэй. За тэгээд өмнөх өдөр нь арьс сатурлах ундаа хэрэглээгүй сүүсэн бүтээгдэхүүн. За дэрэс нь чарсан хуурсан юм мдээгүй бол та бүхэн мэдэртэй нэгдээд тий. Энэхүү оо хүнийг амьд аврах тий энэхүү үйлс нэгдэж болно шүү. Аан за тэгээд хоёр дахь хэсгийн хувьд болохоор 16-аас 18 цагт яг манай парадын үйл ажиллагаа болно. Энэхүү парад маань илүү их одоо цус авах гэхээс илүүтэйгээр хүмүүст яг одоогийн өнөөгийн нөхцөл байдлыг хүргэх те парад нь илүү олон залуучуудыг уриалах зорилготойгоор илүү их олон хүмүүсийг хамарсан юм үйл ажиллагаа болно. Тэгээд Монголын улаан цэлмааны нийгэмлэгийн төв байран дээрээс 16 цагт манай гишүүдийн нийт 580 гаруй гишүүдийн битэртэ нэгдэж байгаа залуучууд бас алхаад за тэгээд эхлэлгээр уртлах бидлсэн төлбөр уртлах алхана. За тэгээд бидлсэн төлбөр дээр бас бидэртэй хамтран ажиллаж байгаа Амир Production гэж байна. За мөн cover дуучд байгаа залуучуудын нэгдэл байгаа. За мөн хил хамаалах ерхий газрын 151-р анги өглөөөр найрлах хүчмжтэй анги. Ер нь бидэртэй хамтран ажиллаж байгаа залуучууд маань бас бидэртэй нэгдээд те өөрсдийн бас урлаг спортын сонирхолтой арга хэмжээнүүдийг явуулах болон янз янзын тэмцээнүүд явуулна. За мөн бас мэдээ мэдээллүүдийг өгөх байгаа. Та нар мэдээж хөө энэ цусны донорыг аль болох олон болоос олон хүмүүсийн амийг аврах юмсан гэсэндээ энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Тэгэхээр үзэгчдээ бас зөвөр нэмээ тодтоод хэлээч энэ цусны үнэ цэнийн талаар нэг хүний өрсөн цус жишээлбэл те хэдэн хүн амийг аварч байдгийг манай Монголын хувьд ер нь хэр хангалттай энэ цусны донор байдаг гэж үздэг бай. Ерөнхийдөө аливаа улс орны нийт хүн амын 3% цусны донор эзэлж ивэл тухайн улс орны цусны бүтээгдэхүүний хангамж яг тогтвортой байна гэж үздэг, хангалттай байна гэж үздэг. Харин Монгол орны хувьд 12 оны судалгаагаар 0.8% байгаа. Тийм болохоор ерөнхийдөө цусны төв маань явуулын донорын үйл ажиллагаагаар хвчлэн одоо ингээд гадуур те цэргийн ангич гэдэг юм уу эсвэл янз янз ихтэй сургуулиудаар явж яг энэ хүү одоо юу хангадаг байгаа. Тэгэхээр яг байнгын цэсний донор өөртөө очиж өгдөг цэсний донорын хувьд бол манай Монгол улсад бол хангалтгүй байдаг. Тийм болохоор бид нар энийг нэмэгдүүлэх зорилготойгоор те яг энэ чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байгаа. За тэгээд ерөнхийдөө нэг удаа цэсээ өгөхөд 350 мг мөн 400 мг цэс авдаг. Энэхүү цэсээр бид нар 3 өнөө аймаг авардаг. 3-5 хүн эсвэл 12 жаахан хүүхдээ амиг авардаг. Нэг удаа өрсөн цэс авдаг тийм үү? Тийм болохоор үнэхээр үнсэнтэй, буянтай үйлс. Тэгээд манай яг энэ хүү парадны өдөр оо урай тийм манай залуучуудын өрн урай бол зүүнээс би яадаг зөрсөлгүй хаас бүр их яадаг гэж гэсэн урай байгаа. Тийм болохоор зүүнээс хичнээн айж байгаа ч гэсэн тийм зөрсөлгүй хаас битээ айгаарэ. Тэгээд очиод бүдээрээ энэ хүү үйлс нэгтэй бидэртээ бас нэгдээсэ гэж төсөж байна да. За баярлалаа та нарын ажилд амжилт хүсье. Үнэхээр сайхан санаачлал байна. Тэгээд залуучуудыгаа бас зүүнээс айхгүйгээр зүрх сэтгэлтэй харин зүрх сэтгэлтэй байхгүй хаас
агараа гэсэн юм өрөө байна. Өрөөгөө дахиад хэлээч. Зүүнээс би төсөрсөлгүй хаас бүр их хайж байна гэдэг. Аха. Ийм арга хэмжээ байгаа. Тэгээд зочныхоо хэлсэн мэдээллүүдээр нэмээд дурдхад бол 2012 оны байдлаар Монгол улсын хэмжээ нь 74474 их төрсөн байна. Тэднээс 55437 нь одоо хүндрэлтэй төрж тэдэнд нэмэлт цус хэрэгтэй болсон байгаа юм. Тэгэхээр энэ цусны донор гэдэг бол ямар их хэрэгтэй вэ гэдэг нь эндээс ойлгомжтой байна. Ингээд тухайн үргээд уулзаа үзвчтэй бид нар та бүхэнд шинэ мэдээ өгүүлнэ.